Сайн байна уу хаа? Үгүйсгэлээ сайн байна уу гэж. Та ч одоо яас хаашаа айл вэ? Аа? Үгүй чи амралтын өдөр өглөөний 10 цаг хүн амьтан унтаж амарч штэ. На засвар үйлчилгээгээ боль доо. Ямар их дуу чимээ гаргах тий. Танайх энэ орчин дандаа хогоо хаях юм ба. Хогоо хаяхаа боль мэдэв. Тэр тэжээвэр амьтан амьтан тэжээдэг бол энийгээ зайлуул. Энэ чинь байр хажуу хавьд хүн амарч байгаа. Ойлгож байна уу чи? Юу ахаа, манайд нохой байхгүй. Тэгээд би нөгөө 10 минутын өмнө л нүүж ирж байгаа шүү дээ. Аа? Оо. Яа уучлаарай ах нь хажуу талын айл руу баяр айл руу орох гэж байгаа андуурч тэднийх дандаа орчинд хогоо хаядаг байхгүй юу? Би одоо орж хэлэх гэж байгаа. За хэрэгтэй байвал хэлээрэй ахан даа. За ахаа. За ахаа. Хөөе. Чи ч ямар чанга алхах юм бэ пид пат хийгээд аа? Энэ хажуу амьд чи айл амьтан унтаж амарч байгаа. Дэлхий цөмрөж байгаа юм шиг зөөлөн алх. Ойлгосноо чи байранд амьдарч байна. Аа? Энэ доор чи айл байгаа. Ахаа, манайх нэг давхарт шүү. Чи үзэх гээд байгаа юм. Үгүй ахаа, зүгээр та тайван байгаарай. Би тэгээд зөөлхөн алхаж чадсан юм болов тэр алхаж. Огч шүү. Тэр шөнийн 12 цагт наригдгаа болиорой мэдүү. Дандаа наригдсан шүү танайх. Ахаа, манайх нүүж ирсэн шүү дээ дөнгөж сая. Тэр ямар мод юм? Орсон юм. Юу вэ? Сайн байна уу? Хөршиж юм байна уу? Аа за. Эр хүн туг чаруулна, тугалж чараадаг билээ. Ах нэг шарч өглөө. Ахдаа ганц шил мөнгө зээлээч. Аа юу ахаа? Би таныг танихгүй шүү дээ. Хөршиж юм байна гэдээ хахад та аягны хариу жилдээ агтны хариу юу гэдэг билээ? Ах нь жил болохгүй буцаагаад л өгч. Надад мөнгө байхгүй байна ахаа. Өө чи чинь одоо ээж авсаж мөнгө байхгүй мó? Үгүй ахаа, надад мөнгө байхгүй гэдэг чинь. Та уг нь утастай л юм биш үү? Утастай байхад мөнгөтэй болчих болно шүү дээ. Яаж тэр вэ? Хумтай аппликейшний хиймор гээд хусдаг сугалааг та утсан дээрээ хусаал 504-өөс 25 сая төгрөг хүртэл хожиж болно шүү дээ. Тэгээ хэрвээ та азтан болчих юм бол бумтай аппликейшн дотроо бас бумтай MN гээд Facebook дээр харагдаж байгаа амуу мэдээлэл. Наа чи сайтайхан юм бэ? Харин тийм. За ах нь явж хуслаа. За амжилт хүсье ахаа. За. За баяртай. Хөөе миний дөө. Яав ахаа? Нэг удаа аяны мөнгө байхгүй. Ах нь нөгөө хажуу талын айлын хөршнө юм уу? Сайн байна уу? Сайн байна уу? Яасан юм бол? Цай уу гэхгүй мах тэгэл. Аа юу? Цай уу. Аа. Хүүе. Тавгийн чихэр шүү дээ. Одоо идэл гэх байх та тий. Тий та идэ. За баярлалаа. Ах нь олон хүүхэдтэй. Бүгдийг авчих. За нүүж ирээд төвхнөө дуудаагүй юу? Гайгүй. Хоолоо хийсэн юм уу? Аа? А хоолоо хийтлээ төхөн жандсан юм уу л гэсэн. Аа. Хүүе Samsung ZB лаханд харж уу? Өө аль нь биш те? Тий. Аль нь? Та ава. Оо баярлалаа. Ахан шулуух уу. Гоё нөө миний дүү дөнгөж ирсэн гэхэд бас хөрөгч мөрөгч нь бас давгүй шүү. Хүүе миний дүү яаж байгаа юм бэ энэ одоо? Одоо цэвэрлэх гээд байгаа юм уу? Хоол битгий хаяж байгаа ч муу шүү дээ миний дүү. Энэ чинь ерөөсөө юм үлдээж болдоггүй байхгүй юу? Аягүй юу миний дүү. Аа? Шахаад идчихдэг юм л за яах. За ахан дүү ер нь бол ахан ингэдэй. Өглөөд бол гоё хөнгөн өндөг хям ям шараа идчихнэ. Аа. Өдөр болохоор гоё шөлдөө бол зүгээр орой цөв идэн шүү. Ах нь орой цөв хийхээр нь ороод ирье. За. Байж та. Чөмөрч юм. Үгүй юу? Бууз баяраа бууз чихэнж шүү. Орой цөв шүү зөө. За баярлалаа ахан дүү. Үгүй ямар. Баярлалаа чи. Зүгээр зүгээр. Миний дүү нүүж ирж байгаа юм уу? Тий их чи дөнгөж ирж байна. Аа хэдэн дотод ирж байгаа юм? 105 шүү дээ. Үгүй яг манай хажуу тал юм биш үү? Мэдэхгүй чадахгүй юм байвал эгчээс асуугаарай заа. За. Эгч нь юу энийг нь оруулчих. Аа зүгээр чи би өөрөө Зүгээр ирж. миний дүү юмнуудаа зүүч зүүч. За баярлалаа чи. За түрхэн чинь юм миний дүү. Өө төхөнжлөө нэг чи. Оюутан уу? Тийм шүү дээ. Мань минь чихэр ид. Эгч нь одоо юу яаж заа юм дүү? Хоол хийж. Миний дүү орж ирж хоол идэрэй заа. Өө яах чи. За нүү цух ямар идэв эгч нь мэднэ оюутан хүүхэд юм чи угаасаа байнга үлэн л байгаа танд. Орж ирж хоол идэр мэдүү. За баярлалаа. За гайгүй төхөнж гин үү? Харин За гэлцээ. яах чи чи. Үгүй юу гэсэн жижиг гэр орноо цэвэрлэж ордог юм. Гялс эгч нь цэвэрлээд өгье. За би өөрөө хийчих юу? Ерөөс сан зовлох юм энийг биш чи. Одоо зүгээр доор. За за. Юу юу. За янз бүр тий. Янз яана баярлалаа. Хөөе миний дүү. Чи ч одоо оюутан уу? Тийм шүү дээ чи оюутан шүү. Сургалтын төлбөр, байрны түрээс амьдрал бас чанга байгааз. Харин жоох хэцүү л. Хөш. Чи энэ бумтай аппликейшний азтай тэтгэлгийн хөтөлбөр мэдэх үү? Мэдэхгүй шүү дээ чи. Хүүшээ. Чи ч одоо оюутан хүүхдээ чи тийм яхаараа мэддгүй юм? Харин тийм. Юу яана? Тэр чинь миний дүү. Чи 1000 төгрөгөөр сугалаа аваад 4 жилийнхээ сургалтын төлбөрийг хожиж болж штэ. 20 сая төгрөг. Тийм үү чи? Тийм штэ. Тэгээ гурван азтай шалгаруулна гэж байгаа байхгүй юу? Тэг чи 1000 төгрөг аваад бүртгүүлж чи 4 жилийнхээ сургалтын төлбөрийг хийчих хэн бай гэх юм тийм биз дээ. Тэгээ сангийн яамны зөвшөөрөлтөй болохоор луйвар муйвар гэж юусоо санаа зовох юм байхгүй. Наа чи ямар гоё юм. Тийм байгаа зү. Энэ чинь тэгээ 18 наснаас дээш бүх хүмүүс оролцож болох болохоор эгч нь бас бүртгүүлсэн. Гурван хүүхдийнхээ сургалтын төлбөрийг би очиж болно шүү дээ. Тийм болохоор миний дүү бүртгүүл за яа. Аав ээж хамаатан сад юу бүгдээр ингэ бүртгүүлж хэн ч очиж магадгүй шүү дээ. За тгий чи би тэрнээс авъя авъя. Ямар гоё юм, баярлалаа. Эх чинь тэгээд энэ үүдэнд хэрт ороож хоёр тавьсан байгаа шүү за яа. Юу яах ч юм та? Үгүй үгс үг энүүгээрээ дэвсэж мэвсээ ингээ амьдарч амьдарч түм амьдрах чинь хэрэгтэй шүү дээ. Шинэ шин шин манай хадмууд өгч ийсэн. Түрүүн тэр манай хүүхд будаа агшааж оруулж ирээд тавьсан байгаа. Тэрийг хэсэгтээ хэрэглэн дөө тоомоогоо хавтлаа. Тэгээ хэрэг гарах юм бол миний дүү хичихээ машин тэрийг аваарай за яа. За баярлалаа гэж. Чи энэ Болдоогийн оронд ирж байгаа юм те? Тэднийх яасан хаус маус бариад исэн тэрэн лүгөө нүч үү? Эхнэр мэхнэртэйгээ хэрэлдээ айгүй хэцүү байсан. Эхнэрээ ардаа зовоогоод айгүй хэцүү. Хүүшээ тэр хоёр чинь тэгээ ганц хүүтэй нөгөө хүүн хөөрхий сургууль хоёртоо орж чадчихгүй. Чамд юм хэлсэн үү? Чи мэдсэн үү? <laughs> Чи нэр нүүж ирсэн юу мэдв. Чи чинь бол энэ байрных минь олохгүй. Чи тэгээд энэ яасан юм худалдаж авсан юм түрээсэлж байгаа юм уу яаж байгаа? Метр квадратыг нь хэдээр авсан? Эх чинь энэ байрыг чи ер нь анх баригдаж байхад орж ирж байсан байхгүй. Айгүй дажгүй байсан шүү дээ. Үнэ мөн бол одоо л аймар өссөн байх уу? Би тэгээ зээлээр авсан уу? Хүн мөн хэд гэж ямар зээлээр авч чи? Үгүй би бэлнээр л юу вэ? Бэлэн. Эх чинь нэг чамайг Солонгост байсан гэж мэдээд байгаа байхгүй. Юу хорон дарга юм чи юу цөөхөн хүн. Үгүй эх чинь энэ танаа 10 давхарт амьдарч тээ. Сая Солонгосоос ирж байгаа юм уу? Гой угаалгын машинтай нэг метр авсан. Хүүш энэ метр квадрат нь хэд гэж юм? Миний дүү чи ямар мөнгөлөг юм бэ? Би чи хүүхэд. Үгүй чи хүүхэд юм уу? 205 хотод нэг аятайхан охин байгаа шүү дээ. Бас нэг хүүхэдтэй та хоёр нийлжүүлсэн яг болох юм биш үү? Үгүй би эхнэртэй. Оо тийм үү? Чи яас эхнэргүй царайтай харагдсан. Хамаатныхаа дүтээ суулгах чи гэж бодож ирсэн чи. Арай худлаа юм байна л да. Өө миний дүү Солонгост сав мав 9 шидэн газар ажиллаж байхаар эгчдээ хэлчихгүй. Эгч чинь ингээд таньдаг байсан бол надад өчнөө олон таньдаг газрууд байгаа шүү дээ. Дүүгээ аятайхан ажил ажиллуулаа. Чи бас нэмээ хэд төгрөг хураачих чи. Хөө эгч ээ. Юу одоо шөнийн 2 болж штэ. Оо 2 болцсон уу? Өө тийм биш дээ. Эгч чинь өглөө 6-ад ороод ирээ за яа. Ам уураагүй сайхан залуу байна оо. За баяртай миний дүү сайхан амраарай. Уй. Яасан шүү. Та Химрозэ бэлэн мөнгө хож. Хосож болдог Химро сугалааг зөвхөн Бумтан аппликейшнаас.